Монгол дангуудаа онлайн системийн цогц шийдлийг Leipzig хэмээн танд олгож байна. Та улс төр, нийгмийн болон бизнесийн салбарт олорт амжилт, урлаг спортын торгон агшин, оддын амьдралын сонин хачин, залуустан зориулсан хит дуу, чат, сонирхолтой содон бүхнийг Leipzig MNS. Соёл урлагийн сургуульд 9-р онд сурж байхад нэг хүүс, нэг хүүхэд заримдаа нэг хүүс ямар ч ортын дууны сурдаг оюутан бол байхгүй байсан. Тэгэхээр нийт ерөөсөөр ортын дууны 5 хүүс дотор бол нэг 5-6 хүүхэд нийт сурдаг байсан бол одоо 50-60 хүүхэд сурдаг болсон байна. Одоо нэг ангид л 15-6 хүүхэд ортын дуу, жилдээ нэг 10-аад хүүхэд ортын дуу соёл урлагийн сургууль сурдагсч байна. Сургаж байгаа сургуулиудыг зөвхөн нэг 30-40 дуунд эргэлдэж байна гэж бас шүүмжилдэг байсан. Тэгээд би бол ер нь арайд байгаа салтан бандаас бас хадгалагдж байдаг. Энд тэнд бас түүхийн хүрээлэн, хэл утга зохиолын хүрээлэн байдаг. Тэр дуунуудаас оолж авч хүм болгоны одоо нэг сайн сонсоогүй жишээлбэл одоо Эрдэнэсхийн уран гэхэд манайхан болвол Эрдэнэсхийн уран зүртийн дуу гэдэг чинь мэдэн уухын замтыг нар гэх юм мэдэн. Гэтэл одоо жишээлбэл шир богдын өндөр ч гэдэг юм уу, ороо сайхан хээр гэдэг юм уу, баян цагаан нутагч гэдэг юм уу, цагаан цахур мор, цагаан шаргал мор гихчээний хан уулч гэдэг юм уу, ийм дуунуудыг тийм дуу байдаг юм уу гихчээтэй ч юм уу тэгээ мэддэггүй. Энэ дуунуудыг бол хичээлдээ нэлээд төлхөө бас оруулж зааж сургаж байгаа. Ямарваа нэгэн төрийн концерт ч юм уу, ямарваа нэгэн том тоглолтод уртын дуугаа дуулахад арай их байна аа. Натха хасаа гэдэг үзнээс бол тал дуулцсан. Энэ тал дуулсан бүр дэлхийн хөндөлтөлтний бүр одоо дуувчлагийн бензин ч гэсэн бичүүлсэн. Жишээлбэл одоо агваг дуучин нор бонц тогш мэн сэрүүн сайхан ханга гэдэг дуу бол сэрүүн сайхан хангад энэ томглог ус урсан минь үзээ. Сэтгэлийн дундаас тодорхой миний нэгэн алдраа яваа та гэж ингээд нэг төрлөг болохыг сэрүүн сайхан хангад энэ томглог ус урсан минь үзээ гэдэг ахс төрлөг дуусан дуулаад бичүүлсэн байгаа. Энэ бол яг тухайн үеийн концертын дээр бол наад чинь 6 минут болчиход бай. Тэгээд хасаад дуулахт нь одоо ахс дуудаад 3 минутаар биднээс төвлөлөө төгсөн байх жишээ тий. Өөр олон дуунуудыг дуртаж болно л да. Энийг аль болох бид нар уртын дуугаа өвдгөн дэлгэрүүл цаашаа авч явах учиртай ийм үүрэгтэй усууд бол цаашаа аль болох бүрэн бүтэн авч явах бол ийм үүрэгтэй юм аа гэж би бодсон тэр үндсэн дээрээс одоо шавнараачдаг гэж одоо зааж зөвлөдөг аль болох бүтэн дуу бол
шаарддаг. Тийм. За тэгээд уртын дуу нэ караоке Монголын анхны караоке бол 9 уртын дуутаа бол гаргасан байгаа.